2026 онд математикийн хичээлээр элсэлтийн шалгалт өгөх гэж байгаа бол энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. Манай сургуулийн төв нь 2013 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд элсэлтийн шалгалтанд мянган мянган сурагчдыг амжилттай бэлдсэн туршлагатай. Энэ жилийн элсэлтийн шалгалт нь боловсролын үнэлгээний төвөөс гаргасан мянган бодлогын жишиг материалаар явагдана. Бид мянган бодлогын хязгааргүй хувилбар гаргадаг систем хөгжүүлсэн цор ганц сургалтын төв юм. Манайх энэхүү системдээ түшиглэсэн эрчимжүүлсэн танхимын анги эхлүүлэх гэж байна. Зөвхөн төв салбартаа цөөн сурагчтай анги нээх тул та амжиж бүртгүүлээрэй. Боловсролын үнэлгээний төвөөс гаргасан мянган бодлогыг ижил хувилбараар нь хүссэн үед чинь гаргаж өгч чаддаг. Мөн тэгээд ч зогсохгүй зөв бодолтыг нь харуулж чаддаг систем юм. Тухайн бодлогыг бодож сурах хүртлээ хэдэн ч удаа давтаад шалгуулаад явж болно гэсэн үг. Бүлэг сэдвээр нь ангилсан энэ системийг ашиглан бодлогуудаа гарцаагүй чаддаг болоод явна. Бүлэг эхлэхийн өмнө онолын мэдлэгүүдийг багш заагаад бүх жишээг тайлбарлаж өгсөний дараа сурагчид бодлого бүрийг 10-аас 20 удаа давтаж бататгана.